Something байна. Юу яцхан, guys? За, тэгэхээр 99% нь биелүүлж чадахгүй шийтгэл бичлэгийн дөрөв дэх дугаар эхлэх гэж байна. Тэгээ бид хоёр өнөөдөр час хийсэн хоёр тоглоом тоглоё гэж бодож байна. Одоо үнэхээр гоё юм. Тэгээд бид хоёр нь та хэдтэй гоё зуны гоё vibe-ыг мэдрүүлэхээр ингээ гарч ирлээ өнөөдөр те. Зуны сайхан нартай хайр дурлалын сард ирж байна. Хайр дурлалын сараа. Ер нь салалтын сар шүү дээ. Өвөл болохоор нөгөө буцаа нийлээ, машинтай хүмүүстэйгээ нийлээ. За, тэр яах вэ? За, эхэлцгээе. За, эхэл. Гоё болчихлоо. За, бид хоёрын эхний тоглоом. Эхний тоглоом гэж энд бол ганц л тоглоом тоглоно. Тэгээд ticket авчлаа. Одоо энэ тоглол ганц тоглоом нь бол цамхаг дээр суuna. Одоо яаж өрсөлдөх вэ гэхээр зүгээр сууж байгаа өрсөлдөнө гэж байхгүй шүү дээ. Гэхдээ зүгээр сууж байгаа өрсөлдөх гээд байгаа байхгүй. Бид хоёрын хэн бага царайны хувирал гаргасан ялна. Их царайны хувирал гаргасан орилж морилсан ер нь шийтгүүлнэ гэсэн. Тэгээ юм ярьж болох уу хоорондоо? Хоорондоо бол сайхан юм буу алж болно шүү дээ. Энгийн буу халж болно тий. Тэгэхээр би чадах юм бол тий. За, тийм байна. Тэгээ би ийм тоглоомоос өндрөөс бол бүр үхтлээ хайдаг. Би ч гэсэн одоо яг ингээд салганаад Би онгоцонд аймар их сууд наашаа цаашаа явсан ч гэсэн яг үнэндээ зүгээр ингээд онгоц яг ингээд хөөрөөд яг ингэж яах нэг жингүүж яах мэдрэмжнээс би бол бүр ингээд аймар сонин болдог тэр юм байхгүй. Тэгээд ерөөсөө юм уу мэддэггүй. Тийм үү. Манай онгоцонд суугаараа за энэ ингээд миний сүүлийн нислэг ингээд үхлээ гэж бодсон ш. Тэгэл тэр нислэг дуусан дуустал ингээд Харин за одоо ингээд бүх амьдралдаа ингээд баярлаа ингээд залбираа явж. Тэр харин ингэж ярилцж байгаа. Тэгээ би миний аймар сайн айдаг гэдгийг мэдсэн байхгүй. Тэгэнгүүтээ за хоёулаа ерөөсөө яг энэ дээр ингээд үзчихье. Царайны хувирал гаргахгүй явчих гээд. Тэгээд сандраад гаргаад тусам аймар сандраад одоо энэ би энэ дээр. Балиар өндөр одоо энэ хэдэн давхар байшин гэх гэсэн үг үү? За, guys, тэгээд суугаад уулзцгаая. За, суучлаа тэгээд би маш их айж вэ. За эхэлсэн. Тэгээд хэн бага reaction гаргахаа үзэцгээе. Тоглогчдын анхаарал, урьдын баруун талын бариад хойш талд суугаарай. Бомб дуугарсны дараа тоглоом эхэлнэ. Ээжээ юу вэ? Йоо. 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 Хөө юу. За, андаа бицта. Фу бицта. Йоо ёо. Энэ чи хэдэн давхар юм бэ? Йоо. За, яаж байгаа guys. Царайны хувирлаа. Андаа зүгээр тайван. Андаа алсыг хар андаа. Ээ бицта. Ээ. Ой. Өө нөгөө тийш явц. Андаа одоо нөгөө тийш. Йоо. Андаа бод, андаа бод. Ээ зүгээр. Энэ чинь зүгээр тоглоом шүү дээ. Зүгээр тоглоом. Зүгээр тоглоом guys. Өө тэр Монголын тог аймар гоё. Өө Шангрила. Йоо. За, одоо энэ яг гэнэтийн л унагаах гал энэ да. Би мэдээд л байгаа. Йоо. Йоо. Би шээжлээ шүү. Йоо. Аймар эвгүй мэ те. Гэхдээ аймар гоё юм байна. Би бол жаргалаа. Би Тэ салганж аймар айсан. Би бол аймар айсан. Би ерөөс контролдохгүй, өөрийгөө контролж чадахгүй. Яг дээшээ гарсан чинь яг миний төсөөлж байснаас хамаагүй өндөр харагдсан. Аа. Тэгэл байсан. Тэгээ мань бол энийг бол чамайг бол хамаагүй контролтой байсан гэж бодож байна. Тэгээ энэ чинь бол саналаараа ялгдаг. Би үнэхээр аймар айсан. Яа, за ашгүй дээ. Баярлалаа. Би өөрийгөө контролдох гэж аль болох хичээлээ. Би бүр аймар хичээх. Би бүр андаа юм бодоод энэ чинь зүгээр л хүүхдийн тоглоом аймар жоохон хүүхдүүд суудаг модог гэж зөндөө юм бодсон. Тэгтэл яг ингээл дээшээ гарч ирэл тэг аймар сонин ингээд доороос дээшээ өгсөөд ингээ агаар дээр ингээ жингүүтээд буцаж бууж ах тэр агш аймар эвгүй. Тий. Яг ингээ сандлаасаа хальт ингээ хөндийрөөд хөндийрээд байгаа байхгүй. Тэгээ хөндийрээ тэгээ буцаж шидэгдэнгүүтээ ингээ доошоо явчихангуут ямар ч доор юм байхгүй шууд жингүүтээ агаараас унж байгаа юм шиг мэдрэмж өгдөг юм байна. Тэгээ миний яг айдан мэдрэмжүүдийн нэг байлаа. Гэхдээ энэ хамаагүй хөгжилтэй юм байна. Аймар Одоо яг хоёр дахь суувал яг манднаас тэгээ санагдах байх. Нэг гоё яг алсыг харж байгаа нэх гоё ингээд савлуулмаар санагдчихад байна. Гэхдээ яг одоо бол суумааргүй байна. За тэгээ шийтгэлд орцгооё. Дандаа эхний шийтгэл болно шүү дээ. Энэ хойдлын турникэн дээр аймар турниктэг залуучууд турниктээд идэх байхгүй юу. Тэгэл чи очиод зөө өөрийнхөөрөө тэнэгтэл томорч хандаа. Чи нэг турниктэж чаддаггүй сте. Чаддаг хүний хүнд бол чадахгүй сте хажууд бол тийм. Тэгэхээр очиод бүр өстой ах нь ингэж чаддаг тэгэж чаддаг маддаг гээл өстой томорч байгаа. Окей. За. Гуйхгүй байгаа. Гай байгаа. Хай. Яа, бүрээ турниктай лээ. Булчин гайгүй юм шүү. Надаас бол нэг бол сайн биш л юм те. Чи нөгөө нэг 05 33 75 гэдээ даралт мэдгүй. Би бол тэрийг бол бараан зүүн гэдээ дардсан шүү дээ. Сап сап гэл. Алж байгаа юм чи. Тэ. Одоо үзүүлээ зөө. Эхнийх нь үзүүлээ зөө. За байж байгаа. Жоохон нөгөө сая нөгөө тостой мэдсэн гар ингэж байгаа байхгүй. Тиймээс бол би чи энийг бол зүгээр хуруугаараа л шарна л даа. Бүрээ гэхдээ хэр удаан турникт байгаа? 2 сар. 2 сар аа? Муу штэ. Ах нь бараг 20 жил шааж энэ да. Аа. Юу лээ 27 мал авцал. Тий. За одоо яг зөө. Яг 75 дарлаж байна. Хамгийн том нь шууд харж. За ах нь юу яаж байна? Нөгөө цайны цагаар гараад ирсэн. Цаг болох очт. Тэгээд дараа нь үзэл зэ. Ярихгүй. Хартаас харж байна. Үнэхээр шаахгүй юм гэдгийг мэдээд инээгээд байсан шээ. Яв яв. Одоо мань бол яг хангаж мангаад байна зэ. Өмнө нэг хоол идэж оролдож байсан чинь. За. Одоо зүгээр сүүн зарим гэдэг уралдаж. Чамд яг нэг шанс өгье. Өмнө нь гүйцээгүй шүү дээ намайг. Яана. Гэхдээ чи өмнө ялцсан одоо амархан юмаа сонгоод байгаа юм шүү. Чи зарим чинь гоё шүү дээ. Яг л энэ чинь easy. Хоёулаа гоё сүүн. За тэгээ би ариу авах гэж бас үзье. Тэгээ. Яг Тэр өдөр бас тий жоохон Тэгээ мэдээ шийтгэлтэй шүү дээ. Хожигдсон шийтгэлтэй. Гоо яг бүгдийг нь идээд амаа А гэж ангайлгаад юу чгүй болсон байх хэвээр. За. Тэгэл дуусна. Нэг ирсэн цагаас хойш 1 2 3 И гэж зэрэг. За окей. Окей. Сүүн заримтлаг болсон. 1 2 3 И. Аа үгүй. Юу бэ? Оо хайхгүй шүү. Үу, толгой хаагдчих чинь. Аа. Аа! Йоо, нүд рүү атгаад бай. Яа, миний ийш атгах чинь. Гэхдээ андаа ямар ч юм ингээ хурдан идэхээр аймар лалар биш ээ. Муухай амтагдах юм те. За тэгэхээр ялчихлоо. Яг өмнө бас дийлцэн болохоор яг дийлчих юм болоо гэсэн чинь ялчихлаа. За анда нэрээ дараагийн шийтгэл аймар муухай нэмэх 18 бараг шийтгэл шүү. Нэмэх 18 аа. Энэ комментэр хүмүүс намайг нэр аймар их бичээд л шүү дээ. Одоо нэг л хожиг чаналаа штэ, маллаа штэ гэдэг. За яах вэ тэгээд энэ чинь бас fun штэ тийм үстэй. Би ч гэсэн жаргалтай байхад болно штэ. Тийм шүү дээ. Тийм үстэй. Би тэрийгээ хийгээд жаргаж кайф авч иж болно штэ. Шийтгэлдээ орцгооё. За дараагийн шийтгэл андаа. Энэ бананаар шийтгэл хийх юм л та. Чи энэ банана эхлээд яг энэ өмдөнгийнхөө карманд хийдэ. За тэгээ на банана өмднийхөө гаднаас барь та. За ийм сэжиг харагдаж байгаа. За яг энэ сэжиг харагдаж байгаа тэр гоё шийтгэл хий заяа. Чи нэг эмэгтэй хүнээс чи бол банан идэх үү, банан иддэг үү мэддэг үү асуугаал банан идэх үү энийг ингээл бариал харуулж байгаа. Тэгэл болоо. Йоо, юу гэвэ ёо. Ёо. Уучлаарай юм асуучих уу? Банан иддэг үү? Банан дуртай юу? Аа, том банан огш. Юу вэ? Үгүй за тоглосон юм а энэ иддэг банан байхгүй. За бай бай. Аа тий чамд хэрчээ. Өнөр нөгөө охин нөгөө банана яаж гаргасан бол? Аймар шийтгэл үлдсэн байгаад байгаа байхгүй юу? Гэхдээ тэр шийтгэлийг биелүүлэхийн тулд хоёуланд нь аймар том өрсөлдөөн хэрэгтэй. Хоёулангийнх нь Instagram дагагчуд за энд чинийх байна, энд минийх байгаа байхгүй юу? Аа. Энэ дагагчдаа яг одоо байгаа дагагчдаа яг 100000 10,000 түрүүлж ер нь яг 10,000 нэмсэн ялъя заяа. Тэгээ хэр хурдан нэмэгдэх мэдэхгүй ш манай үзэгчид л шийдэн заяа. Манай 50,000 үзэгчдээс бол нэг 10,000 нь юухан байх вэ те. Юухан байх те. Тэгээ аль дэмжиж байгаагаа дагаад гэхдээ аль бол хоёуланг нь дагчихгүй дөө. Тэгээд аль дэмжиж байгаагаа дагаад ялагдсан нь бүр таг хотын төвд. Бүр таг хотын төвд централын үүдэнд ч юм уу гадаа ханы майханд гэсэн. Олон хүн хөдөлгөөнтэй газар хонно гэсэн үг шүү дээ. Таг хотын төвд нэг л хэвтэн шөнө ингэж байх нэ. Гэр оронгүй хүн шиг л хонно гэсэн үг. Майхан засаа тий. Тий хоол хийж идээд. Хоол хийж идээд. Бом бом чанаа цай чанаа тиймэрхүү. <clears throat> Окей. Тэгээ. Тэгээд одоо яг хоёуланг байгаа дагагчаас яг 10,000-аар тий. Тий. 10,000-аар түрүүлж нэмсэн л ялагч. Хожигдсон таг хотын төвд гадаа хонно. Тий. Ойлгомжтой. Тэгээ бид хоёр дагагч яг үнэндээ хэрэгтэй шүү guys. Тэр дагагчаа үнэгүй олмооргүй байна. Ийм новшийн хүн шийтгэл хийж иж олмоор байна. Тэгээ дагагчтай болчихмол хоёуланд нь цааш цаашдын бичлэгэнд гэсэн айгүй хэрэгтэй юм бид хоёр спонсор олъё гэхээр Instagram дагагч голоод ах юм өө. Надад яг үнэндээ тэрнийг хамаагүй л. Гэтэ гоё спонсортой болъё голоод байгаа байхгүй. Та нар маань бас бодоорой. Тэгээд deal. Deal. Яг одоо энэ та хэдийн нүдэн дээр guys ингээд бид хоёр баталгаажууллаа. Тэгээ гурав дахь тоглоомыг ингэж төгсгөе. Тийм. Тэгээд та хэд маань энэ тэр бичлэгийг хурдан үзмээр байвал хурдан хүргэх хэрэгтэй шүү. Аа тэгээ ганц юм хэлэхэд guys би сая хоёр удаа хожигчлаа шүү. Тэгээд ойлгож байгаа сте. За тэгээ бид хоёрын бичлэг маань энэ хүрээд дуусж байна. Тэгээд энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд түр хэлсэнчлэн sub аа дараад, comment бичээд, like дараад, хонхыг дараад, тэгээ нэмэлтээр бид хоёрын сүүлд хэлсэн энэ challenge ийг гоё дэмжиж, бүгд гоё дагаад дэмжиж байгаа хүнээ дагаарай, guys. Something байлаа. Баярлалаа.